Аз Номхон Далайн Хүний эрхийн үндэсний байгууллагуудын ээлжид чуулганд Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комисс оролцож Монгол Улсын Хүний эрхийн нөхцөл байдлын талаар илтгэл тавьсан юм. Тус хурлаар 2015 онд болох Аз Номхон Далайн Хүний эрхийн үндэсний байгууллагуудын 20-р чуулганыг Улаанбаатар хотноо зохион байгуулах эрхийг Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комисс олгох шийдвэр гаргажээ. За мөн Аз Номхон Далайн бүс нутгийн Хүний эрхийн үндэсний байгууллагуудын чуулганы орлогч дараагаар Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комисс сонгогдож 2015 оноос эхлэн тус чуулганыг Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комисс толгойлох оруулж байна. Энэ Аз Номхон Далайн бүс нутаг дахь бусад хүний эрхийн үндэсний байгууллагуудаас Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагааг олон улсад үнэлж байгаагийн илрэл юм аа. Аз Номхон Далайн Хүний эрхийн үндэсний байгууллагуудын чуулган гэдэг нь бол за Аз Тэв болон за Австрали Тэв зэрэг Номхон Далайн орнуудын хүний эрхийн үндэсний байгууллагуудын үйл ажиллагааг өдөртөн чиглүүлдэг, за чадвархи үед бэхжүүлдэг, шаардлагатай санхүүгийн туслалцаа дэмжлэг үзүүлдэг ийм чиг үүрэгтэй чуулган байгууллага л да. Тэгээ энэ байгууллагад бол нийт 19 хүний эрхийн үндэсний байгууллага гишүүнээр орж ажилддаг. За Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комисс бол за A статустай буюу одоо тухайн чуулганы бол бүрэн эрхт гишүүнээр ажилддаг. За Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комиссийн явуулсан эрүүлшүүлтийн асуудлаар ах нээлттэй хяналт шалгалт. За мөн төрийн байгууллага албан тушаалтны буруутай үйл ажиллагааны улмаас иргэд дучирсан хохирлыг арилгуулах талаар шүүхэд төлөөлөл нэхэмжлэл гаргаж, хохирлыг барагдуулж байгаа ажлуудыг бусад улс орнон авч хэрэгжүүлэл зохих тэргүүн туршлах хэмээн үлж, манай туршлагад суурилсан сургалтуудыг зохион явуулж эхлээд байгаа юм байна. За энэ мэтчлэн олон үр дүнтэй ажлууд чуулганы хүрээнд яригдсан байна. Мэдээллийг хүргэж алтан шагнаар бэлтгэлээ.